Хүмүүсийн ерөнхий төлөв Батчсан намаас нэрлэж хэлбэл цахиагийн эдгүүд төрлийг дэмжиж байна. Монгол их орондоос байгаа үеийн аав ээж ахыгч найз нөхдөдөөр хорон нэгтгүүлдээ цахиагийн эдгүүд төрлийг төлөө саналаа өгье. Үрэлж байна. Цахиагийн эдгүүд төрч ерөнхий сайд болох замдаа мэдээллийн технологийн хүчтэй хөгжүүлж дэмжиж явж байгааг би сайн мэдлээ. Ингээд бүгдээр цахиагийн эдгүүд төрлийг дэмжихийг үрэлж байна. Арслан намаас нэрлэж байгаа эдгүүд төрч шинэ үеийн залуучуудыг дэмждэг ойлгон байдаг. А тийм учраас би Монгол улсын ерөнхийлөгчөөр ийм хөл сонгосон гэж хэлж байгаа. Яагаад Монгол бидний шинэ төр байж байгаа бол сайн тодорхой хөрөнгө оруулалт хийсэн гэсэн үг. Хүмүүс ардчлалын дэмжлэгээр сонгуульд очиж байгаа. Монгол улс бид яагаад ийм хөл сонгосон гэж байна? Суга монголчууд бид гадаадд суга монголчууд бид Монгол улсын шинэ ерөнхийлөгч нэр дэвшиж байгаа. Ардчлан намаас нэр дэвшиж байгаа. Цахиагийн элбэг дэвшиж дэмжиж байна. Ингээд Монгол хөрөндөө суга аав ээж ахトゥ ан нэгэл элэг нэгтнүүдтэй Монгол улсын ерөнхийлөгч сонгуульд нэр дэвшиж элэгдэржийн төлөө хамтдаа өгийг уриалж байна. Лондонд байгаа бол Британд амьдарч байгаа монголчууд бид энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд ардчлан намаас нэр дэвшиж байгаа. Цахиагийн элбэг дэвшиж дэмжиж байна. Америк нэгдсэн улсын Сан Франциско хотод байгаа бид цахиагийн элбэг дэвшигийг дэмжиж байна. Монгол улсын ерөнхийлөгчид ардчлан намаас нэр дэвшиж байгаа цахиагийн элбэг дэвшигийг дэмжиж байна. Бид ардчлалыг дэмжиж байна. Бид шударга ёс өөрчлөлтийг хүсэж байна. Монгол зугаа экологийн хамгийн Монгол улсын ерөнхийлөгчид ардчлан намаас нэр дэвшиж цахиагийн элбэг дэвшигийг дэмжиж байна. Санаа өгөхөд хүлээж байна. За намайг Шерчингийн Баатар гэдэг. Би Америк нэгдсэн улсын баруун хэрэг 12 жил орчим амьдарч байна. Гадаад амьдарч байх энэ өн удаан хугацаанд одоо дэлхийн монголчуудтай хамтарч цахим өртөө гэдэг сэлжээг байгуулахад анх нэрийг нь санаачилсан хүн нэгэ. Тэгээ цахим өртөө бол Английн сугаа, Англи сугаа Цэрен Бат бид нэр хамтарч үүсэн байгуулсан. Ингээд бол цахим өртөө маань Монголын арчлын дуу хоолой хөрх нэгэн эндэр болж өдөр хүртэл явж ирсэн юм аа. Би өөрийнхөө хувьд арчсан намаас дэвшиж байгаа элбэг дэрчийг Монгол улсын ерөнхийлөгчөд дэвшүүлэхэд одоо дэмжиж байна. Намайг зүүн эрэгт байхад тэнд Харвард их сургууль дээр суралцж байсан. За бид нар урд өмнө Монгол улсын хоёрын хөлөгчөгийнд хүлэн авч уулзж байсан. Мөн элбэг дэрчийг ерөнхийлөгч болоод Сан Францискод альчилж бид нар мөн хүлээж уулзах байхаа гэж найдаж байна. Тэсхэн оо намагдаад өгөхөд би таа бүхтэй Америк нэгдсэн улсын нийслэл Вашингтон хотоос мэдчилж байна. Монгол улсын ерөнхийлөгч сонгуульд энэ удаагийн сонгуульд Монголын ардчилсан намаас нэр дэвшиж цахиагийн элбэг дэвшиж бид дэмжиж байна. Би Америк нэгдсэн улсын Вашингтон ДС хотод амьдардаг. Би ерөнхийлөгч сонгуульд ардчилсан намаас нэр дэвшиж байгаа цахиагийн элбэг дэвшиж дэмжиж байна. Ардчлан чи бүрэн өөртөө төлөө элбэг дэвшиж байна.